Монгол Улсын эрхлэгч ил бүдэж улсын хуулийн дарга зандаа хөнгийн инх бол Монгол Улсын эрхээ сай сайхан бидний нар үндэсний эрхчлөл тусаар технологи сэргийн тогтоосны түүхт 104 жилийн өг тохиоллолон өнөөдөр дөрөв ордны хоон байрлах Монгол төрийн тамгын гүшүүнд цэцэг өргөлөө. Цэцэг өргөх ёстой улсын хуулийн засгийн газрын гүшүүд болон албаны хүмүүс оролцсон юм. Монгол төрийн тамгын хөшөөд ихэвчлэн Чингис хааны хөшөөд төрийн ёслол хөндлөлийн өргөн зохицуулалтын бүрэлдэхүүн хэсэг болгон төрийн ордны арийн цэцэрлэгт босгосон юм. Монгол төрийн тамгыг бар барилтаагаар бүтээж хөшөөний дөрвөн талд их Монгол улс, олноо өргөгцөн богд хаанд Монгол улс 1924 онд үндсэн хуулиар батлсан бүгд найрамд Монгол улс 1922 онд батлагдсан үндсэн хуулиар тунхагласан Монгол улсын төрийн тамгыг байрлуулжээ. Мөн тамгын хөшөөний суурь хэсэгт төрөө хөндлөж сүсэн дэлж ирсэн Монгол олон омгийн 168 тамгыг бадичуудын төр цаг болон бүтээсэн байдаг юм.